За, сайн байцгаана уу. Манай бид гурвын блог тавтай морилаа. За, Туркэд ирсэн хоёр дахь влог эхэлж байна. Жоохон аймар бор, жоохон ер нь нэлээд аймар борлсон байгаа. Өдөр болгон бассейн сэлж байгаа болохоор аймар бор. Тэгээд булгаа бас аягүй борлсон байгаа. Хоёр дахь влогноос дахиад нөгөө будалдаж байгаа. Яг ярьсандаа байна. Мундаг байна. Яг будсан байна. Өнөөдөр бол тоглолттой өдөр. Миний тайлан тоглолт. Булгаагийн тайлан тоглолт нэг. Давсраар нэг Chris Brown-ы тоглолт. Тэгж. Араас нь манай аюул талд нь Bryson Tiller орж ирээ. Тэгээ хамтарч хоёлаа дуулъя. Йоо, би тэгэхдээ та хоёроос ямар аймар бор юм бэ? Тийм. Би ихтэй аймар борлцсон шүү дээ. Ирснээс хойш. Би бол гайгүй нэг хүрэн сар. Тайз нэг ийм хөө. Дээшээ харуултаа арай. Том тайз. Оо, дээд нь бүр аймар. UB Palace бараг юм биш. Одоо UB Palace-ын гэрлэн ч Тийм. UB Palace-ыг бараг UB Palace-аас ч аймар юм байна. Зүгээр нэг газрын тайз. Бид хэд ингээд тайзан дээрээ ирчээд тоглолтоо эхлэхээс нь өмнө ингээд юм юмнууд тестлээд өшөө нэмэлт юмнууд зоож моож барьдаг байхгүй. Тэгэхээр тэднийг одоо үзэж байна. За, одоо энд ингээд бас яг тоглолтод ашиглагдах юмнууд угсрагдаж байна. Йоо ёо. Би нэг аймар яг л нэг хөрслөг Монгол болцсон байх юм. Их сонин бор. Хөрслөг бор. Ар талынх нь өмнөд нь гоё. Ихэнх амрагч нар нь яг энэнгээрээ биш. Зарим нь яг энэнгээрээ ар талаар харагдаж байгаа. Тэгээд ихэнх нь тэр энчээ байгаа. Энд аа. Ингэж сонио хоёр хуваагдсан юм байна лээ. Бодвол зиндаа зиндаагаар юм байна. Нөгөө амралтанд очихоор байшинд орох уу гэрт орох уу гэдэг шүү дээ. Тэр шиг л ийшээ орох уу ийшээ орох уу. Байшин тэд, гэр нь тэд гэж тэгдэг шиг л юм шиг байгаа. Тэр аймар өлсөөд хоолоо авахдаа ч мэдсэнгүй, хоолоо идэхдээ ч мэдсэнгүй. Таг мартчих. Одоо жимсээ идэхдээ, десертээ идэхдээ нэг мэдчихлээ дээ. Ичдэг биш. Харчаа штэ сүртэй. Чи Булгаа сууж бай. Би үсээ яг ч болохгүй байгаа. Тэгэхээр юмыг яаж хийхийг ургуулаад. Май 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 май. Юу бариад байгаа юм шиг. За одоо ингээд харанхуй болоод эхэлж байна. Тэгээд тоглолтоо гялс амжилттай хийгээд дуусчвал тэгээд бүх юм боллоо. За, тоглолтоо хийгээд дууссан. Одоо ингээд тэнцээ хөл бөмбөг үзээ гэж байна. За, энээ сууцсан. Тийм, ингээ энээ сууцгаачихсан ингээд хөөрхөн. Одоо харилаа. Тий. Одоо юу ч гэр маань аягүй ойрхон байгаа. Газ очино, газ Тийм, газ очоо, газ унтна. Өнөөдөр бид хоёр аймар өглөө ирсэн. За, бараг л яг л. За, явлаа. За, баяртай. Яа, за халууцаж өглөө. За, Туркэд халууцахаараа сэлдэг байгаа. Тэгээ энэ бараг бассейных нь ус нь бараг буцалсан ус. Яа. Аймар бүлээх болсон.. Тэгээ бүгдийнхэн ч гэсэн хамаагүй ядч л усанд орж байгаа болохоор гоё. Дэрийн царай зүс бид хоёр сая ирсэн. <laughs> Одоо цаг 4 өнгөрчин, бид хоёр бараг 4:30 л. Бараг 4 болох ч ирсэн. Йой, за нэг ингэж аваал. Үсрээд ордоо. Оо, хайрч шилээ авах байсан юм шиг. За. Бассейны ус чинь хаавай олон биш үү? Дөнгөж ирж байхад л ус нь хүйтэн гоё эс тэ. Хүү хүйтэн орж чадахгүй байгаа биз тэ. Одоо энд гэсэн чи бүр ёо. Халуун бүлээн ус нь юм байгаа. Энд чи бүр 40 градус байна гадаа. Тэгэхээр одоо бассейны ус халах нь аргагүй л. Бараг усанд сэлж байхдаа халууцаад хөлс гараа. Энэ бол ус биш, хөлс байгаа эднэр. Миний хоёр хамрын нүхэнд хоёуланд нь нөгөө тэмээ гарцсан. Амьсгалж чадахгүй. Kiss kiss. Аа. За, сайн явцгаагаарай. За, сайн явлаа гэдэг. За, сайн яваарай, сайн яваа. Тэгээ энд ерөөсөө ингээд аймар олон таньдаг монголчууд байгаа болохоор ингээд гадаад байгаа юм шиг санагдахгүй тий. За, бид хоёр дахиад өөр газар руу явж байна. Бид хоёр өмнө аймар завгүй байна гэж бодоод байсан чинь одоо бүр аймар завгүй байна. Өмнө завтай байсан байлээ. Одоо л жинхэнэ завгүй болж байгаа юм байна. Одоо л мэдэрлээ. Халуун үе нь одоо л бас эхэлж байгаа юм. Ер нь бүх юм нь одоо л эхэлж байна да. Одоо энэ чи бүр 40 градус гэж бодохоор л. Тийм, арай аймар халуун байна. Гэтэ өнөөдөр ч гэж одоо ер нь ар болсон. Гоо юм болоо. Ер нь өнөөдөр гайгүй өдөр тий. Өнөөдөр хамгийн гайгүй нэг гайгуудаа нэг 37 болоо тий. Тэгээд л гайтай бол тэрнээс дээш юм. Өрөөнөөсөө гарч чадахгүй, өрөөнд кондишнтэй. Өрөөнөөсөө гарах юм бол тэгээ шатна. Вау. Ер нь бараг буудал болгон адилхан. Тэгэл яг голдоо том бассейнтай, тойрол сандлуудтай. Тэгэл далайн эрэг байна. Тэгэл тоглолтын тайз байна. Ресторан байна. Бүгд ер нь адилхан. Тэгээд энэ влог угаасаа наадмаар орно. Бүгдээрээ гоё сайхан наадцгаагаарай. Би наадам ингээд тэмдэглэхээ больсон ч гэсэн ингээд яг уу гэр гэртээ байхгаарай. Байх л даа. Ясан байна хуушур ичихгүй юу. Тийм, ясан байна хуушур. Бид хоёр ч гэсэн энэ ч ясан байна хуушур хийгээд идэнэ. Энэ ч сайхан наадам даа. За тэгээд бүгдээрээ дараагийнхаа влогоор уулзцгаая. Тэгээ сайхан наадцгаагаарай. Баяртай. Баяртай.